Бид гурван түвшний нойроор нойрсдог. Нам унтах, хөнгөн унтах, тэгээд REM унтах. Энд бид зүүдэлдэг. Унтаж байхад бидний нарийн бие идэвхтэй байдаг. Нарийн биед бодол, сэтгэл хөдлөлүүд байдаг бөгөөд зүүдний төлөвт энэ бие идэвхтэй байдаг. Тиймээс та зүүдэндээ өнгө харж, үнэр үнэрлж, мөн хүрч мэдэрдэг. Таван мэдрэхүйгээ ашиглахгүйгээр тэдгээрийг мэдэрдэг. Харин нам унтаж байхдаа өөр гурав дахь түвшний буюу учир шалтгааны биеэ мэдэрдэг. Учир шалтгааны бие нам унтаж байхад идэвхтэй байх бөгөөд энэ бол энерги. Тэнд та хил хязгаарыг мэдрэхгүй. Биеэ огт мэдэрдэггүй. Нам унтаад ирэхэд юу мэдэрдэг билээ? Эрч хүч. Бясалгал нам унтахтай адил боловч нам унтах биш. Учир нь та хэт удаан унтвал улам ядардаг. Харин бясалгал таны биеийн нэг хэсэг болсон тэр эх үүсвэрт, учир шалтгааны биед хүрэхэд тусалдаг.